Зохиолч Жанцан бүрвийн Амгаланбаатар. Нүүргүй хүн роман. 6 дугаар бүлэг. Оройн наран жаргахад цайдам хүндийд бүрий даав. Холбоо толгойн өвөрбөл бүхтийн худаг бараадж буусан ганц гэр жааранх. Хэдэн тэмээгийн хоргоон хэвтүүлчгээд гэр өдөн гэлдрэх зуур харган будрагн цөлхөр шавг тэсг гээд ястол тэмээний нутаг гэж энэ байх та гэж жаараа өөртөө өгүүлснэ. Хай гэх шиг болоход эргэн харвал дунцэг айсвэ. Жаараа дунцгийг харахаараа баахан барьцаалдаж тавгүрхдэг билээ. Нэгэн цагт дунцэг үеэлдээ хоохойд сэтгэлтэй эхнэрээ болгоно гэж ихэд хүсэмжлэн өгүүлж байсан удаатай. Амархан сайн байна уу? Аль хурж явна уу гэж жаарааг мэдлэхэд тэрбээр мэндийн солиогүй. Хэрэг явдал нааштай байгаа шүү. Эртээдээс хойш улс амтантай бишгүй дээл нэг уулзлаа. Хөгшчүүл хоорондоо ярьж байхыг сонсвол малын хайлангаас өмнө эртхэн хөдөлцөхөөе гэж байх шив гэхэд жаараа Монгол хүн байна да. Орж байгаад хэдэн үг солих уу гэв. Хоёул нуруу өрн таахалзаж тэнгэр хангаа ойр зуурын үг хэлэлцээр гэрт ороход жааран эхнэр хоохоо дунцгийг таньсан даруй хувьсгийн нүүр буруулсныг гэрийн эзэн үдшийн гийчин хоёр өөхөн дэнгийн гэрэлд анзаарсангүй. Хоохооч аян шалдаг хайн гарч одов. За тэгээд яасан ийсэн гинэх оо. Би ч хааш та аавын үгээр бай да. Үнэхээр бодоод байсан чинь төрүүлж өсгсөн аав ээжийн орхичхоод та нарыг дагаж сэвэдч яах вүлээ. Нүдээр үтсэн биш. Очоод эхнэр хүүхдээ шар махтай нь хатаачих юм билүү гэж бодоод л суuna. Ховор зэвэр ядуугууд суу хоосон тарчиг мөн ч хэцүү байна да. Ааваас хэдэн үг сонсоод ухаарах нэ. Эндээ байвал ядаж хүний боол болохгүй юм байна да. Мунайц чинь арай хөнгөджээ гэвэл дунцэг. Би чамайг ингэж эргэж хургана гэж үнэндээ бодсонгүй. Энийг чинь мэдсэн бол хэдийнээс хойш морь биеийн гарц болж өөртөө лай уддаггүй байж. Чи л өөрөө энэ төрийн нүрэнд хамаг малаа барах нь байна. Хүүдийнхээ амыг уруу харуулад сэгсрэх нь байна гэдэл гонгноод байсан санагдана. Тэгж хэлж байсан. Гэвч одоо миний нүд нээгдсэн. Нөхөрт нөхөр, нөхөөсөнд халаа гэж Зарав хаан өвгөн ирээд явсаа. Хөр химэн тэнхээгээр л намайг ухууллаа. Чамаас өмнөхөн мордлоо. Тийм би. Ядахнаа басан гуайд хэл дуулгаад зуны адаг сарын 10 дүүчин өдөр төлөмж гуайнд цугларах тухай тохирсон юмсан. Одоо дүүрчээ. Ганцаараач болох нэ очихоос хожим яаж нүрийг харах вүлээ. Урд өдөр нь баг үдэд танаад байж бай дайраад ирье гэсэн юмсан. Басан ах бид хоёрыг бодвол цагтаа шилийн сайн эр явсан хүн шүү. Цаадах чинь заа гэвэл ёогүй хүн. Басан ах яахав ардаа татлаагүй хүн л дээ. Хаанч амиа тэгээд явчихна. Альвэ чиний нөгөө нэрс 10 хүний нэртэй сууж байна гэлөө. Тэр худлаа болсон шүү. Ганц нэг хүнд хэлж үзлээ. Өстө амруугаан алгадуулсантай адил юм боллоо. Яваазар байна. Чи ямар тач бид хоёртой төлөмж гуайнд яваад оч. Би чамайг ирнэгээд хэлчихсэн. Настай хүн харах байх. Чамаас болж би олонд нүүргүй хүн болох нэ. Өөрөө очиж уучраа хэлээрэ. Чойдог, баяда мухар гээд манай нутгийн дөмгөхөн улс бүгд цугларна гэв. Жаараа хоохойг орж ирэхэд айлхоо цайван далгуу гэсэнд алга дүүрчихсэн байна гэж хэдэр ядар загнав. Дунцагч тэгсхийгээд мордлоо. Жаараа хоохон авирт баахан гайхсан боловч мал хуй хүүхэд шуухад гэсээр баахан ядарчээ хэмээн бодоод өнгөрөв.
Энэ дунцаг их өөдгүй тунч хүм муутай амтэн. Миний сэтгэл түүнийг гэж явсан удаатай ч энэ тухай жаараад хэлж сэтгэлд нь сэв зуулгаад яах вэ гэж л бодсон юм. Ханилсан ханаа чамтай нэг их ойртуулахгүй. Чамайг ямар мэдэхгүй ш хэмээн эхнэр нь шазуур зуусныг нөхөр жаараа нь огт гадралсангүй. Жаараа дунцгийг мурдсны ард хотоон тойрон алхалж нэгэнтээ хэвдэж тоглосон хэдэн тэмээдийн хэвлэг дууг анирдан бодлогоширч айда хүн хэлхээс наан ухаардаг вэ үнэн бололтой. Аав юм нь хэлдэг тун ортой. Дунцгийг даган дарцаглаж аав ээж амраг садангуудаан хөсөр хаянч гэж юу ах вэ? Үрийнхээ цулайг үнэрлэж үхэл хагцлын зовлонгоос хугацаж ядаж буй хамгаас хайртай ханаа дахин зовлонд унах нь байна. Явж явж эцэст нь хэдэн малан харамлах миний хар сэтгэлээс боллоо. Албан журам ноогдол хураамжгээд хэр чадлаараа зүтгэн амьдрал ахуйгаа өөд татах гэсэн малчин ардыг энэ төр засаг нь мөн ч их хавчих юм та. Хэдэн мал нь овоо өсч үржээд ирэхээр татвар нэрээр үнэндээ дээрэмдэж байна. Тэгсэн атал мал гээд байх юмгүй залхуу хойрог гачигтал зовлонтой гараа хөмхөн хойш суусан улсыг өөгшүүлэн татвар татааснаас чөлөөлөх нь зөв гэж үү? Үүндэл шарлахаж сэтгэлийн хөөрл цээжний бангаар дэмий өгч чулуудснаас болж өнөөдөр дунцгийн амд унж байгаа маань энэ. Ямар тач тэр өдөр нь хамт мордож энэ нүүдэлд оролцохгүй гэдгээ дуулгаж нэг мөрөн хөөв. Энэ нутагт суурших гэж зан олон маань бэрх хэцүүг туулж мөн ч их зовсонсон хэмээн санааширч төгшүрт жилүүдийн халуун дуртгалд өмбөв. Ханан хэцийн элгэн хад Эрдэнсийн чулуулга өнгөөр туяаран гялалцхаж жаараа үлгэрийн орноо ирсэн мэт гайхширв. Өглөөхэн бараантаж хар саарлангөөр уйтгар таяа дүнсэж асан хар уул үд өнгөрөхөд улаан цэнхэр ногоон ягаан өнгөөр солонгорон хувирч гудгар нарны шаргал туяанд үгээр хэлж барамгүй өнгө төгс гэрэлтэн. Хадан халилын сүр жавхаанд дарагдсан хэм бүхэнд хөхрөгч тэнгэрт халин нисэх шуудаас өөр ойр орчимд амьд амтан бий болов уу хэмээн бодогдохоор ил хулхан. Тэрхүү хадан нүрийн тэхий дундаас хэмжээлшгүй их асга сул асгаран тэр аяар нэг хөглөрнө. Тал хээр нутагт төрж өссөн хүнд энэхүү байгалийн үзэгдэл сүрлэг ян сардаг. Асгаан захалж бэлийн дагуу эмжиж ургасан армаг тармаг шинхэн төгл бут бургас хоржгонон урсах голын горих эд бүгд өгүүлшгүй сайхан ажээ. Аха үнэхээр сайхан нутаг юм аа. Энэ улсыг давчих бол бид хэр цаашаа явах бол хэмээн долдоог асуусан жаараа. Үнэхээр сайхан хангаа юм. Энэ ам маань ингээд боогдож байх шиг байна. Энэ үхнээд өнгөж мухарлаад буцъя да гэв. Ойрмогхон шатрал шаазгай шагширч хэрээд гуаглах үе түрүүчийн амгалан тайван арилж ойр хав ам оров гэлтэй. Анир чимээгүй улсын хаанагтээс хасгийн дээрэмчд гинт гараад ирэх юм шиг санагдахад жаараа учиргүй сандрав. Байгалийн сайхан давтаж гин сэрэггүй нэлээд явсан тул бөөрцгөн ургасан хэсэг шинсэн дунд хоёр морон бөхлөн долдоог орхиод дэрвхэн дээр арсайх хадан цохио тийш алхав. Хэдэн өдөр морины нуруунд дээр агсгадж явсан жаарайд явган алхах нь тун таатай агаад төдхөн цохооны өмнөр тойрч цаад гүдэнг өнгөв. Жаараа өөрийн мэдлгүй навтас хийв. Үүрлсэн дээрэмчд дээр орчхоо шахсандаа ар нуруу нь хүйт оргиж дотор нь пал хийв. Айх гайхах зэрэгцсэн жаараа ухаан санаагаа тоомлох гэж тэрхэн зууртаа хэсэг бөгтийн суулаа. Болгоомжтой өндийж нэгд нэгэнгүй анхааралтай харж учир тоомыг олохыг хичээв. Наад талаасаа
Ямар ч орох жим замгүй гүнзгий хүнх жалган дотор учиргүй олон морьтой улс харагдах аж. Салхин дээрээс хичээн сонсвол морьд тураглах хүмүүсийн ярих бүдэг бадаг сонсогдно. Жаарай буцан гүйсээр хадан цохооны доогуур орон нилээд өгсөн хамгийн зүүн хойд талаас өнгөж хэрэгсүр маягийн сунаж тогтсон хадан завсраар харав. Энэ байрлалаас маш тодорхой харагдавч айж сандарснаас зүрхэнд бүлгэлж цохилох дуу нь өөрт сонсогдон лүг дуугарна. Энэхүү жалган үерийн их ус уруйнаас үүссэн бололтойч хүний гараар засаж тогтжуулжээ. Нэн ойр тул дээрэмчдийн байдал алган дээр тавьсан мэт тодхон. Орох амны зүгээр зоосон хэд хэдэн шонгоос морьдон уйжээ. Хажууд нь ууд сав, баглаа боодол бүхий эд зүйлс газраар хөглөрнө. Баруун хоймроор малын сарвч маягийн сараанд арваад улс харь хэлээр чанга ярилцсан инээж хөхрөх нь хажууд мэт сонсогдно. Өмссөн зүсэн яалтчгүй хасгууд. Тэдний дотор хараажаар сондгоо нэгэн харагдсан залуухан монгол охин байв. Хөөрхий охин хүчинд автаж толгой өөд татахгүй уй гашууд автажээ. Лавлан харсанд яахын аргагүй чингэл цагаан голоор нутагтай ажаагвайн охин хоохоо мөн байлаа. Дээрэмчд олуулаа. Жаараа ганцаараа тул одоо яалтай билээ. Ямар тач түргэн буцаж одгийнхондоо хэлэхээр гэдрэг яарав. Анзаарвал жалганы амнаас гарсан бүдэг жим жааран хажуугаар өнгөрч зүүн хойдтой асхан дундуур алсран оджээ. Сандарч балмагдсан жаарай долдой дээр ирж хоёул мориндоо мордов. Морьд бэлд буугаад газрын руу хөнгөнөр сүүл хаялан шогшлоо. Хоёр талаараа ташлуу ингэрээр эмжигдсэн хоолой уруудах тул жаарай талд өссөн гэлээч төөрнө гэж ерөө санаа зовсонгүй. Хэдэн оймс илүү илээснийх хэрсүү загнаж дүү долдойд дээрэмчдийн тухай дуулгаж санааг нь зовоосонгүй. Гагцхүү дээрэмжт хийгээд хөөрхий зовлон тохны дүр төрх санаанаас үл гарна. Хоёул айл болох газрын бартаа армаг тармагч гэсэн мод бут бараацаар буцав. Нар жаргахаас уртж ирэх гэж чадлаараа хичээсэн боловч жаарай долдоо хоёр бүрий тасарсан хойно арайчуу отгоон олж ирлээ. Жаараг ирэхэд даваа үгэн хоёр хүүгээ ихэд адган угтав. Даяар даваагийн удам ховог гол, сайр голоор нутгалж ирсэн баг цоохрын торгууд билээ. Идэр багаасаан хар шаар, эрээн хавирга, тэнгэр уул, үзэсгэлэн сайрам, цаашлаад лас төвдгээд жин тээж улааныхан үзээгүй яваагүй газаргүй нэгэн билээ. Тэр хэрээрээ олон танигдсан өгөө аваа ёс жудагтай даяар нэртэй агаад хэл зүс өөрч сайн муу олон аавын хүүтэй холбоо сүлбээ уулзаа учраатай өдий насалжээ. Тэмдээч түмэнд даваа гэхээсээ даяар хэмээн нэрсэн аж. Цаг зөвөөрч зон олон харийн доншуурчд хулгай дээрмийн хөлд нэрвэгдэн зовох болсноор айл хотлоороо нэгдэн ийхүү илгэн садан Монгол түмнээ бараадан дөрвөн нүүж яваа билээ. Хэдий нас дээр гарсан ч айл аймагаараа хэлэлцэн даваагийн амийг харж хэлсэн ярьсныг чиг болгон хөдөлсөн бөлгөө. Даваач өөртөө энэхүү цэгцийн үүргийг тохоогоогүй авч үдсэн туулсан амьдралын хар ухаан нас ирэмбэрийн өөрийн мэдлгүй зааж суран хүний өөрийн олон амьтны хувь заяаг гартаан атгасан нь энэ. 20 гаруй ат холбосон жингийн цуваанд 10-аад өрхийн хүүхэд том хүн нийлсэн 30 орчим хүмүүс яваа билээ. Хүн амьтнаас дуулсан сонссон бүдүүн тоом ярианаас улбаалж явах зүг чигийг баримжаалан гарсан хэдий ч энд хүрээд баахан мухарджээ. Хууж алга, салаа сархиа гэхдээ нүцгэн улсын дунд айл амыг сонгон явах нь
тунч төвөгтэй. Нүүдэлчид салбарлсан өндөр хянга хамруудын үзүүрт тулж ирэн аль хоолойг өгсөх вэ хэмээн хэлэлцэн юутач аль дүмг гэсэн хоёр амыг сонгон хүн явуулж газрын баримжаа авахуулахаар болсон нь энэ. Жаара учир битүүлэг дээрэмчдийн байц газар орны байдлыг хэр чадлаараа тайлбарлан тоочв. Даваа бодлогошрон за хүү минь. Ашгүй та хоёрт санаа зовж байлаа. Цагаан гол хавьяас хэсэг айл нэлээд дээр хөдөлсөн юмсан. Тэр охин яаж яваад дээрэмчдийн гарт өртчих вэ? Халаг. Бид одоо яалтаж вүлээ. Нар жаргахын алдад бидэн дээр хоёр хүн ирээд байж сая л явлаа. Зайвар дагаж яваад огт санаандгүй буужглаа янз нь. Өөрсдийгөө ан гөрөөчдөг нь морд нь бүр эцчгэж. Сая та хоёртаа ам үлдс зөрлөө. Доод биеэр уруудаад шогшчихлоо. Худлаа та. Тэгсхийгээд мөр буруулан ичээндээ хүрнэ биз? Та хоёрыг баруун хоолойг өгсөн мухарлаад ирснийг мэдээгүй л болов уу? Барамнууд бидэнд хэлэхдээ зүүн тийшээ бол зөглөлтгүй. Битүү хад байгаа. Баруун талаараа өгсвөл бартаагүй. Цаашаа их замд шулуухан хөдлөөд аваачаад өгнө гэсэн шүү. Морон амраагаад хоноод яв гэсэнд хөө газар дөхий гэд хөдлөлөө. Энч биш болоод явчихлаа. Өнөөдөлдөө хэл өгөх бололтой. Яайда байц гэд бусдыгаа тойруулан харав. Жаара эрэхтэй зүгээрч нэг газар шагааж яваагүй тул санаагаан хэлв. Эд янз нь зам гудас энэ тэрүүгээр явж дэл сул аянчт нүүдэлчдийг хайн явж нөгөөдөлдөө хэлдэг болов. Өнжин хонон олз хайн бидэрч явсаар буцахтаа бидэнтэй таарсан хэрэг. Иймд хідэн тэмээгэн хоёр хэсэг хувай. Аль хүч сайн тэмээдээ ялган хүмүүсээ бас зайлшгүй гэсэн зүйлсээ аван өтөр түргэн хөдлөгийг. Эдсэн мортой тэд өөр хаяархтал нэг юм ичээндээ хүрэх байх. Харин би үлдсэн тэмээ ачаагаан аваад үлдэх. Өглөө цагаан гэгээ орохоор жингээ өөдөөс нь хөдлөгийг. Өөдөө өгсөөд дээд биеэдийн хүртэл цагаан дуу юм болохоор шууд давхиад ирэхгүй байх. Тэр хэсэгхэн цагаанаад гарангуут би хөсгөөн залчаад зугатаад ирэх. Барааны газраас ачаа хөсг хараад тэдний санаач амарна биз? Харин та нар маань өнөө шөндөөн амжиж аль болох газар хороо. Үүнээс өөр арга алга. Хоморгондоо бүгдээрээ дээрэмчдэд олзлогдсноос л дээр хэмээн шэдэмгий өгүүлв. Аянчдад удаан тухлаад байх зав юур байсангүй. Даваа үгний заавраар ачаа хөсгөөн эмхэлж явхад бэлтгэв. Үнэнд гүйцэгдэв гихчээр нөгөө амаад явсан хоёр хүн ирсэн ирээгүй тийшээ явхаас өөр сонголт үлдсэнгүй. Явх хүмүүс ачаа хөсгөөн жишсний ард бүгд тойрч суув. Даваа үгэн гаансан шуд хийлгэн үлээж. Хөгшин мэгшин долдоо би ахтай хамт үлдэнэ гэж эрс хэлсэн ч түүнд хариу хэлэх хүн алга. Мэдээж нэг айлын хоёр хүүг хамттан золионд гаргах хатуу сэтгэлтэн хаана байх вүлээ? Байж би хамт үлднэ гэхтүү гарсан нь нутагт угаас ганц би төрөл садан гэх нэгч хүнгүй маадгар хэмээх ирвайв. Даваа үгэн өөрийн ширмэл ултай гутлаан тайлан хүүдээ өмсгөж өөрөө жаарайн тоохугасыг өмсөв. Хэн ч анзаарсан жаарайд өвгөн хүний пальбгар буруу зөвгүй гутал огтд зохимжтой харагдахгүй байлаа. Аав хүү хоёр зайдуухан өөр зураа удтал хүүрнэлдэв. Хэрэг нэг талдаан гарч хөсөг хөдөллөө. Элбэрл хайр, мах цусны барилдлага юутай үнэтэй. Харамхуйд уусан одох чимээ анирлахад хоёроор цээжиндээ шархирч чимээгүйхэн уйлж байлаа.
Аяnsгал сормоос хүйт дааж аюул түүрэнг тэнсэн хүлээв. Адууч чогчг эсгчин жиргэж уулсын оройд нар тусав. Чаарай маадгар хоёул аль болох овор бараатай ачаагаан төрүүчийн тэмээдэд хомнож улмаар бүх тэмээдийн ачаалав. Хөсгөн хөдлөхийн өмнө Жаарай маадгарт хандаж өгүүлв. Заах минь. Зовх цагт нөхрийн чанар танигдана гэж аав минь сургаж хэлдэгсэн. Нутгийн олноо Монгол түмнэ гэсэн таны сэтгэл юутай бахархан бай. Хамтдаа байж хань болсон ах таньда гэл халаа. Манайхан өдийд бараг тагаад гарч байгаа бизээ. Та минь одоо даруй морддоо. Тэмээдэн хомнож хөсгөн жишснээс хойш дүүн одоо алзахгүй. Энүүхнээд өксөөгөөд түүчээ тэмээгийн залчхаад дүүн араас чинь ухс хийдэ. Чаарай дүү минь эн чи өксөөгөв. Даваагойд ингэж хэлээгүй шүү дээ. Зүгээр дээ ах минь. Бодоод байсан чинь ил цагаан газар хоёулаа 100 зай холбоод явах нь тун буруу юм байна. Та минь шалвалж үз. Тэмээдэн хөдлөхгүй бол дээрэмчд үүрнээсээ гараад ирнэ. Хааштай хоёулаа үлдснээрээ үлдээ дүү минь. Ах нь яавч орхиж явж чадахгүй. Хамтдаа л буцъя. Та бид хоёрт маргах цаг олдон гайгүй. Надад санаа зовлтгүй. Миний морины хөл танихаас хамаагүй хөнгөн. Ядах юмгүй гүйцээд очино. Эддэ Жаарай минь. Юул сэдээд байна да. Тоглоом биш шүү дээ. Харин тийм ээ. Хоёулаа нүүдлийнхээ араас явхдаа ч цовж явна. Би таныг араас чинь яг таарах зайнаас дагаад яваад байна. Бид чинь мөр буруулж яваа улс хойно. Яавч хоёулаа хамт харагдаж болохгүй. Намайг харагдахгүй байна гэд хүлээх ёр хэрэггүй шүү. Би газрын дам бартаанд танд харагдахгүй. Хамгийн гол нь аль болох хурдан явах хэрэгтэй. Хяраад өгсгөөр морио дандаа хөтөлж алхаарай. Ир газар гიშгсэн морин дээрээс харагдахгүй шүү. Гэт хоёул тэврэлдэн салах ёс хийв. Маадгар тун дургүй эргэж хургасаар яалтгүй явлаа. Жаарай хөсгөн хөдлөн өгсөөр газрын цагаанд гарав. Хэр чадлаараа харсан ч ойр орчин харагдах бараанд юм үзэгдсэнгүй. Юуг нь бол эндээс түүчээ тэмээндэн бурамтаг эвхэж тавиад шалуухан буцах ёстой ч тэрээр ухаан мэдрэлээ алдсан мэт мориноосоо буулгүй тэмээдэн хөдлөн явсаар л байв. Маадгарах шулуухан явсан болов. Дэгсэн л байхаасаа. Хэрв хоргодож эргэцээд байвал эдний тэжээлийн морд дорн гүйцэх байлгүй. Би яваагүй нь маадгарахт л сайн. Намайг эд ганцаараа гэж бодог. Хоохой үдээд яаж явгаа бол дунцэг хоохойн сэтгэлийг өөртөө татмаар байна гэж надад хэлээгүй бол би өөрөө түүнтэй дотносож ойртох байсан юм шүү дээ. Дунцэг гэснээс дунцэг нэрээ хаана яваа юм бол гэгчлэн элдвийг эргцүүлж бодно. Аавыгаа бодов. Ээж дүү хоёр нь санаанд орно. Юм л бол хоохойн дүр сэтгэлд нь буухаж түүний зүрх дэлсэж өөрт нь дуулдахаар цохилно. Бүгдийг эргцүүлж бодохыг үл хүснэ. Зүгээр л зөн совиндоо хөтлөгдөн яадгийм гэх шиг урагшилсаар байв. Нэг анзаархнаа нүдний үзүүрт морьтой хүн торов. Тойруулж харвал буу шийдэн болсон хасгууд урд хойно хажуу сүвэнээс ойртон ирв. Төдөлгүй тэмээд ч зогсож Жаарайг мориноос нь гуд татан буулгалаа. Урт буржгар ногтон сахалтай хасаг ирчүүд хөх цэнхэр шар ногоо нүдээр цоргин харж мэдэхгүй хэлээр заналтай шулгана. Хасгууд өөр хооронд нь ялгах аргагүй мэт адилхан харь төрхтэй аж. Үйлгэртэж сандарсан түүнийг мориноос нь гуд татан буулгаж гардах цулбуурын шув татан авав. Хэл мэдэхгүй түүнээс зандчин асууж долгойд нь уу түглэн авч явлаа. Жаарайг мөнөх нүхэн жалганд авчирсан байв. Хоёр хасаг хүлээтэй Жаарайг сугдан чирсээр
зонглох эздийн өмнө авчирч хаяв. Юун дөрөнд хоохойг нүдэрээ хайхад хөөрхий бүсгүй нулимстай нүдээр ширтэн сууна. Дээрэмчдийн ахлагч бололтой хар нэлмгэр хүрэмтэй бие хаа товир нэгэн хасаг хоохойг хажуудаан суулгажээ. Хасгээр хэдэн үг хэлэхэд хоохой чичгэнсэн хоолойгоор "Энэ хүн ахлагч нь чамайг өвөл рүүгээ ирлээ гэж хэлж байна" гэсэнд Жара хариу хэлсэнгүй. Чамайг ухаан зарж хүмүүсээ зугтаалгасан хэдий ч өөрөө үхэхээ мэдж ирсэн. Бас баатар хүн гинэ. Тийм учраас чамайг хүндэлж нар жаргахаар хоол мэглүү архи өгнө. Өглөө чамайг ална гэж байна хэмээн хоохой уйлгнан хэлв. Жара айгуутсан хэдий ч арай ч нэг юм. "Хоохой, чи яаж яваад баригдав? Танайх яасан?" гэв. "Манайхан бүгд өгсөн" гэд хоохой гашуудан уйлв. Өөр нэгэн хасаг Жарайд хандаж олон үг болов. "Дураараа ярьлаа гинэ" гэд хоохой хичээж уйлахаан зогсов. Ахлагч нь аваад яв гэж угаа бололтой зандрахад хоёр талаас нь дээрэмчд зуурч авав. "Хоохой, чи миний гутлын уланд эдний ахлагчд өгөх юм байгаа. Түүнийг ав гэд хэлээд өгөөч" гэж Жара амжиж орилов. Хоохойч тэдний хэлээр баахан доржигнолов. Хасгууд Жаран гутлыг сугалж ширмэл улын ханз татан нэгэн жижиг зүйлийг ахлагчтан аваачиж өгөв. Жижиг бүс дааванд боосон хумсны толион чинээ алтан зоос байв. Ахлагч уг зүйлийг анхааралтай ажиглан харж байснаа. "Аллаху акбар" гэж чангаар хэлэхэд хасгууд бүгд нэгэн зэрэг босож суун мөргөв. Ахлагч Жараг эрэмгий догшин нүдээр барьцаалдмаар цоочин ширтэж "Би Османы шадар жанжин Шарв хаан байна. Хэн Аллахад итгэн биширч Аллахаас хэн хүсэж хүлээн мазаг барьсан байна. Түүний өнгөрсөн үед үйлдсэн бүх нүгэл хилэнц өршөөгдөх болно гэж гэгэн Мухаммед хэлсэн юм. Урд шөнө бид жилд ганцхан тохиох Гадир шөндөө бурхтад залбирч сэтгэлэн ариусгаж залбирал үйлдэв. Өнөөдөр жаргах нарыг хүлээн балгач ус уулгүй шүл сайж залгихгүй төвжиж муу үйл хийх, хараал хэлэх, догшин авир гаргахыг цээрлэх ёстой. Ийм учраас та нар Аллахын таллаар өршөөгдсөн юм. Түүнээс биш бусад чинч бидний гарт баригдаж аль мууга үзэх байсан юм" гэвэ. Хоохойг хэлсний хэлмэрчлэх зуур Шарв хаан хасгуудтай хандаж хэдэн үг хэлв. Шарв хаан "Энэ зоосыг хэн чамд өгсөн бэ?" гэсэнд Жара "Миний аав надад өгсөн юм. Хэрв хасгуудад баригдвал үүнийг үзүүлээрэ. Наад зоос чинь цэвэр алт юм шүү. Хүний амны үнэтэй эд. Тэд угсаа гарвал ёс заншлаа хүндэтгэж чамайг зочны ёсоор угтаж, зочны ёсоор үдэж мордуулах учиртай. Харин зоосоо буцааж авахаа мартав" гэж захиж хэлсэн юм гэсэнд дээрэмчдийн ахлагч шар саглаан шуптарч "Чиний ярьсан үнэн. Аав чинь Шинжаан хаваар баггүй нөлөөтэй ир байж. Манай Осман эзэн өөртөө нь ойртож шадралсан. Үйл хэргийг дэмжиж явсан хүмүүст харамгүй сэтгэл гаргаж явдаг байсан юм. Энэ зоосыг харин Осман эзний үйл хэргийг дэмжсэн итгэл даах хүмүүст манай ислам шашны удирдагч нэгэн моола өөрийн биеэр гардуулсныг сонссон. Тиймээс энэ зоосыг хэнч булааж авах эрхгүй. Эзэнд халдсантай адил цээрлэл хүлээн.
Тэр эрс одоо өвгөрч өтөлсөн ч жинхэнэ эрчүүд байсан гэлцдэг. Энэ бол Тэнгэрийн хуулиуга хүчтэй. Бид хасаг эрсийн ёсоор хүндэтгэн дагах болно. Зоосыг чинь бид авах эрхгүй. Бас ачаа бараа хөсгөөч авч яваарай. Иймд чи нар жаргаж мацаг тайлгдахаар хооллож унтлан энэ шөнө бидэнтэй наргиж хооно. Маргааш би тусгайлан хүн гаргаж чамайг зочны ёсоор Ар Монголын хил рүү дөхүүлж өгнө гэлээ. Жаарай бодлоон цэгцэлж зориглон ин өгүүлэв. Жанжинд аимшиггүйгээр айлтгах нэг зүйл байна. Үнэн хэрэг дээрээ би газрын бартаа гарамгц та нарын бараанаар унаа хөсгөн хаяад буцан явах байлаа. Гэвч өчигдөр би үүгээр уулын зам хайж явахдаа та нарыг болон нутгийн бүсгүй аажгайн охин хоохойг та нартай байгааг олж мэдсэн юм. Өчүүхэн би хоохой хэмээх энэ бүсгүйд сэтгэлтэй билээ. Тийм болохоор хоргодоод энд ирсэн юм. Хайртай бүсгүйгээ орхиод явж чадчихгүй нэ гэв. Хоохой түүний үгийг Шарав хаанд хэл болгоод жаараа тийш харан нулимс мэлмэрүүлв. Түүний үгийг сонссон дээрэмчид өөр зуурaan паахан шулгамлдав. Зарим нь уурсагч байдал гаргана. Чанхүүдийн нард сонож сэвхийг салхихгүй халууцах нь тэртэй. Хасгуудын шулганаан тэгж тэгсээр сая нэг намжив. Эцэст нь дээрэмчдийн ахлагч би чам шиг үхэр Монгол үтсэнгүй. Данайхан нүүр өгөхөөр бөгсөгнө гэж хэлэлцдэг. Аймаа үл тоон ингэж зүтгэгч нь нэг талаараа таних хэрэгч бас хуу бүсгүйгээ гих зоргийг чинь үнэлж байна. Бид эзний зоосны авралаар чамайг ачаа хөсгтөө чинь чөлөөлсөн билээ. Гэтэл чи бидний олз энэ хүүхнийг нэхлээ. Хэрвээ чамд зоос байгаагүй бол чи тарчлан зовж амин гээх байсан. Би энэ хүүхнийг чинь баян чантууд худалдаж ашиг олох байсан юм. Үнэн дээр эрд гараагүй онгон бүсгүйг үнд хүргэхийн тулд би өөрөө ч эдлээгүй юм шүү. Бас нэг зүйл хэлэхэд айгм халуун арамаадан өдөр мацаг барих нь баянч бай, ядууч бай, дээрэмчин тонуулчдч бай. Ислам шашинтан хүн бүрт хамаатай. Энэ өдрөл бүгд эрх тэгш байж хорвоо дээр хэн нэгнээс илүү хүн үгүй гэдэг тул бид нэгэн адил үүнийг сахих ёстой. Энэ өдөр Диважингийн үүд нээгдэж тамийн үүд хаагддаг. Бид байтугай шэйтэн чөтгөр хүртэл хүлэгддэг. Тиймээс бид нүгэлд унж чиний амийг таслах аргагүй. Тийм учраас бид ингэж шийдлээ. Тэнгэр бурхтач чингэж таалж байгаа визээ. Хасаг дайчин эрсийн ёсоор бид зоос чамд байгаа тул хүндлэл үзүүлж чамд халдаагүй чөлөөлсөн. Хэрэг бидний олз бүсгүйг чамд өгвөл чи бидэнд халдсан хэрэг болно. Иймд чи миний болзлыг зөвшөөрөх ёстой. Энэ бол эзний алтан зоосыг бидэнд сайн дураараа бүр мөсөн өг. Бид бурхтын таалал гэж үзээд бүсгүйг чамд өгье. Нэгэнтээ чи алтан зоосгүй болох юм бол эндээс сэтэрхий тэвнч авч явахгүй. Иймд чи үнэхээр энэ бүсгүйд хайртай юм бол одоо аваад арилж үз. Үрдийн дайсан гэж байдаггүй. Үрдийн нөхөрч бас байдаггүй. Энэ өдөр чамд дайсан чинь тус болж байна. Харин хожим нөхөрч нь дайсан болж магадгүй гэдгийг бүү мартаарай. Харамсалтай нь бидний мацаг дуусаагүй байгаа тул та хоёрт юм идүүлж бас хүнс төхөөрч өгч чадахгүй нэ. Нар жаргахаар бидний залбирал өндөрлөж энэ шөнө найрлах болно. Аллах чамайг ивэг. Дайхан учир бол бид чамайг танихгүй. Явда гэв.
Учир явдал сайнаар дуусна гэхэд эргэлзэж байсан Жаарай нэг мэтгэд хоохойг хөдлөн дээрэмчдийн оромжоос гарч байлаа. Анзаарвал дээрэмчдийн ахлагч Шарав хаан бусад хасгууд бүгд нар уйд харан алгаа дэлгэн залбирал үйлдэн босч суун мөргсөөр үлдэв. Машаллах ла куатила биллах. Аллах хүссэн Аллахаас өөр хүч байхгүй хэмээн сүртэйе нүргэлэн цуурайлах дуун ард хоцорч тэдний араас санаа тавих хүн огт үгүй аж. Жаарай өөрийнх нь гарын аясаар нулимс туслуулан дагах хоохойг хөдлөн урд өдрийн харсан хяраад өссөн зам руу шийдэмгий алхав. Жаарай хөөй Жаарай гэх ханийхаа дуунаар бодол дуртгалын аянаас ангиж ирж уртаар санаа алдан гэрүүд зөвлөлээ. Яндан хүнгэнэж гэрт халуу дүүгэн. Хойморт хавдрын цүүнээс уйсан хүүн аавыгаан гэж гараан алдлан зүтгэн. Жаарай хүүгэн авч зулайг нь үнэрлэн таалж өвөр дээрээ суулган тухлав. Хоохой жижиг хайв тогооны халвыг хан хилгэн авах үе ойр дидээгүй борцтой хоолны үнэр гэр дүүрэн сэнхээлээ. Халуун галд шарагдаж хамаг хөлсөн бурзайсан эхнэр нь шанхныхаа санжсан үсийг нэг гараараа хойш илж хоол аяглан эр нөхөртөө барихад Жаарай энэрл дүүрэн нүдээр тааламж таяа ширтэж хайр шагнав. Зурдугаар бүлэг төгсөв. Зохиолыг бичсэн Жанцан бүрвийн Амгаланбаатар. Уншсан Эрхэнбаярын Баттурж. Зургийг түүх судлаач, зураач Өрнөх Баяр.